ото таз назарсаа лусыг би репрутин тоонд багтаахгүй бол болохгүй гэж бодож байна. Дайрлсан дис шоугаараа улам алдаршиж байгаа юби комеди бүлгийн хүнд репрут болох Содо Батанарик та нартай хэсэг хугацаанд хамт байлгая. Йоо самбацхоо стөпөрөдө сосси самбацхоо Hit Tripodex Awards. Яа. Эй, та нар бид нар дээр жоохон тачаа штэ тэхөө. Энд байна уу сонсөн. Ямар гоё юм бэ? За юу байна аа сада? За юу байна аа? Ойлоо бүрээ штэ. Хаасаг явж байгаа юм багш. Гоё гоё. Гоё наа. Манай өнөөдөр яг юм аварц өөрөө авах гэж байгаа юм шиг зогсож байгаа штэ. Ийм хөвцөлцөө яа. Бүх юм аварц юм бичлэг болгон дээр за би линд байж байгаа та. Тэнд ямар олон хипхоп хүмүүс цуглараа бай тээ. Ямар олон хипхопуу цуглараа бай. Үнэхээр гоё байна. Тэгээд юуны өмнө одоо энэ бүхнийг эхлүүлсэн Hit Entertainment-ийн бүх цаг үеийн хамт олондоо бас хүндэтгэл үзүүлье. Баяр хүргэе. Үнэхээр супер. За мөн аавынхаа бас үйл хэргийг үргэлжлүүлж байгаа Давка найзтай бас баяр хүргэе. Гоё шүү. Миний найз хүлсэндээ хүрлээ. За мөн Triple X Awards-ийн Triple X-ийн халзан ах болон бүх халзан ах нартай бас баяр хүргэе. Баярлаа. Халзан ах, тэдний багийн бүх халзан ах нар. Манай халзан ах гэдэг яг ганцаархнаа халзаа гэдэг нэртэй гэхдээ ганцаархнаа өвстэй тийм ямар сайн. Та нар халзаа гэдэг хүнтэй уулзмаар байлаа гэж өвстэй л хүн хайж өгч шүү. Андуурч ооч яхтаа уулзчихв. За тэгээд мэдээж хипхопыг бид нар одоо багасаа сонсож өссөн алтан үеийн хамтлагуудаа бас дөрдөхгүй байхын аргагүй хартаас харсарна. Тэр яг хүүхэд байхад яатчихгүй бүх юм ягаад тийм хар цагаан байсан юм бол бүх юм нь хар тас хар сарна зургт нь хүртэл хар цагаан тий. Тэр үед баг Джексон ах чараараа байсан дөө юм бол тий. За тэгээ түүний араас бол бас байлдан дагуулагч бүлгэм тий. Гарах гарцгүй цоо шин хипхопын үе гарч ирсэн. Тэр дунд одоо бас тий MC Аав гэж сая бас аав маань гарч ирлээ бас. Энэ хипхопын үрийг бас сайн цацсан хүн байгаа одоо. Энд одоо ургийн баяраа хийгээ сууж штэ бид нар бүгд тэ. Тэ бүгд тэ ургийн баяраа хийж тэ. MC Аав тэр хүмүүс ирж нэрээ авдаг байсан гэж үнэн. Одоо яг ингээ хатаг яндар барьж хурж ирээд аваа. Ганц дуу ийсэн юм аа. Одоо нэр нь л өйдгүү дуу нь бол байна гэ тэ. Тэгээд тэг аав ингээ будааш ихсэж гад. За за чи бол MC Сүмбэ гэ. Тэгээд чихэн дээр нь ингээ Сүмбэ Сүмбэ Сүмбэ. За яв. Тэр үед бол одоо дуу бичнэ гэдэг чи одоо алаан байл шүү дээ. Одооний одоо артистууд бол яг тэрийг бас сонсоод сонирхоод үзэрээ тий. Яг касетэн дээр нэг явуултаар ингээ бичдэг байсан шүү дээ. Ах нар бол энэ бол бүр үлгэр домог шиг тий бүр юм. Яг FM-д явж очоод нэг гэн цаг аваад нэг гэн цагта бүр 20 дуу хийгээ за энэ хотлаа байла тий. Ингээд нэг гэн микрофонтой ямарч алдах ирэх байхгүй дахиж бичих ирэх байхгүй нөгөө нэг ахаагээ тэмцэн байдаг шүү дээ. Яг тэр шиг ингээ ард ардаа ингээ ороо зогссон тий ингээ яг нэг микрофон дээр ингээ за ганц л биш шүү явах уу гэдэг нэг нь тэгээ явна нөгөөх нь юуч ямар ч мөр хийлж ийсэн араас нь оо е гэдэг би тэгээ. За манайха студийн цаг болох байлаа явна шүү. Ээч минь намаа хаяа тийм фла. Оо е. Тэг юу ээч минь чи энэ дэр оо е гэхгүйсэн шүү дээ гэдэг. Би оо е л гэх үүрэгтэй шүү дээ. За тэгээд мэдээж бас араас нь бол одоо тий Lumino хамтлаг байгаа. Яа Lumino. Lumino хамтлагийг хамгийн анх хит нэвтрүүлгээр яг хүүхэд тогтоо харж ийсэн. Тэр яг дөрөс одоо бас яг толгооноос юусаа гардггүй яг анхаах ингээд юм тоосхан хан налаад гэж шалан дээр хөвцсөн. Манай хамтлагт нэг хар байсан. Тэр биднэрт Lumino гэдэг нэрийг хайрлсан юм аа. Тэр үуч одоо бас сэтгүүлчнээс асуужсэн те танаа дуу зааварчгүй хараалттай байх хэвээр юу гэдэг. Тэгэхэд бүх орны хипхоп хараалттай байдаг гэд хараал хэрэг эрхийнхээ төлөө өртөл дуурж байсан байдаг юм аа. Тэгсэн чи MC ах хажуугаар нь гас симэрхэн төсч оч нь. За бид нар тэгээд ард түмнийхээ сэтгэлд нийцсэн байдлаар бас хараал ерөөлийн хасаатыг айтайхан болгосон байгаа шүү. Тэгээд сонирхоорой. Энд цаашдаа бол дандаа ард түмнийхээ сэтгэлд нийцсэн дуунуудыг хийсэн те. Өрх өөхөн тэр дөр шовлцчийн 20 минийх эндээ бомболцчийн гэд. Миний сэтгэлд бол их нийцсэн. Эр хүн болгосон доо тэр дөө. За тэгээ мэдээч I stop хамтлаг. Yeah. I stop хамтлаг ахнартаа бас хүндэл үзүүлээ. Үнэхээр бас яг дууныхаа үг шиг амьдрдэг байгаа байхгүй тий. Хөрх чи минь унаж бүдрэгээ. Сая бүдрээд яг манай копи ах манаас унаал босоод ирж илээ бас. Яа! Угэд босч ирж илээ штэ миний ах.
Ой тэгээд айстопын дууны үгнүүд ягаад ч юм жинхэнэ Монгол хэр хүний энэ зэрхэн зүрхнээс гарах үгс байдаг байхгүй те охин үрмэн ээжээ тог даган тоглон эрхлийг харах сайхан те амс үнгэн амтгай зүрхний гүнд хүчтэй те хатм ээжээ солхон байна тэргээд бүр юм үнэн үгтэй дуунуудыг ингээд бүр ингээд одоо ингээд ахын хоолой толгоонд ингээд тоглуулагддаг байхгүй те энэ амьдралын нухчаанд юм бодцсон явж байгаа ялангуяа манай татарах батөргөлөх байна уу батөргөлөх байна яг бүр ингээд чихэн дотор байна нөөсөн ингээд санаач ирэх болго бодо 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 та бараач ирэх би надад татаач ирэх зур толгой тесэж ирэх би бүр тэр батга ахын тэр мөр ялтач үл ялтач үл одоо энэ бүх дуусгал үнэ энэ бүх дуус би бүр дотор ахаан бүгдээрээ миний буруу угаасан хипнэ загнуулц сонсдог байсан тийм загнуулцсан сүн Тэгээ ахнараасаа одоо бид нар яг үлгэр дүүрэл авдаг юм бол бат бүх нөхөрлөл. За тэгээд хизээч үгүй хэлэхээс айж байгаагүй. Төр засгийн алдаатай үйл ажиллагаан дээр хүртэл зөргөттэй шүүмжилж чаддаг байсан 76 пом пом хонхны дүү. Энэ дуунууд бол бидэнд маш том үлгэр дүүрэлийг үзүүлсэн. Монголын залуучууд бас зөргөттэй байх хэрэгтэй. Айстопын ахнартаа баярлаа. Домгүй шүү. Нэр улс төрчдийн там гэж байдаг бол энэ дуунууд тэнд 24/7 тоглуулагдчих байх байхаа тэнэ. За тэгээ мэдээж бас эрхчлөө хамтлагийн ах нар маань ирсэн байна. Ах баярлаа. За тэгээд эрхчлөө хамтлаг бол угаасаа л эрхчлөөг авчирчээсэн, арчилсан яг хувьсгалын дараа тий. Залуусын яг хүсэл зоригийг илэрхийлжсэн. За түүний араас бол дижитал хамтлаг. Яо дижитал хамтлаг. Дижитал хамтлаг одоо хүүхэд доход нэг өдөр ороод исэн чинь эгчнэр яг лайваар нэг цасан бодр хөвлийн үдэш бичам тэр ихчнэр яг юм аавын смоки хамтлагийн касетыг хийгээд шууд дээр нь давхарч бичиж байгаа байхгүй ингээд тэр дуу кач хийж авч байгаа байхгүй те ингээд тэгээ би голоор нэг нэг коноп дарсан чи хол бай гэд дахиад үргэлжлүүлж чи дараа нөгөө дуугийн сонсон чи цасан бодр хөвлийн үдэш бич I love this life so much be to this be same чамда бич ночин дог гэдэг тийм л юм сонсож өслөө штэ те за тэгээ татар хамтлагийг бас энд бас бүгдээрээ дурсый бас татар хамтлаг бол Монголын одоо хипхоп энэ шүлэг одоо сүүл холболтонд бол одоо шинчлэлийг авчирсан байгаа бас хувцсны стил нь бол бас үнэхээр бас том байсан л да бас тий ах нар бол гүүж явахдаа баг өвдгөн нугарч байгаа нь харагддггүй байсан подолкныхаа анцуг бас тий нугалж байгаа дүмсдэг шүү подолкны анцуг нугал гэж үг зөв живцэн ингээд гурван дартцаг л явж яддаг байсан шүү дээ Гойлоо тэгээ татар хамтлагийн тухайн үед бас нэг юм шинэлэг зүйл бий болж ирсэн л дээ бүх дуун нь эхлэхдээ ингээ англиар танилцуулдаг This is Tatar's new song Gujala Gu I hope you like it Yeah I hope you like it За тэгээ түүний араас бол бас одоо Монголын одоо одоо романс те яг жинхэнэ хайрын хипхопын үе ирсэн те тэр үед бол одоо сая одоо хамтлагууд нь бас гарлаа штэ те тэгэлж штэ тэ бүр юм тэр үеийн гэхдээ хамтлагийн хамтлагийн нэгнүүд нь бүгд юм айгүй сүртэй байсан тэ аутлоо үхрэп яг нь байрны дах нар барих гэдэг юм шиг нэг тийм амар царай мараа тэ тэгсэр нь бүгд өөр хайр дуулдаг тэ амар хүн царайтай хайр дуулаа тэ би ч амт үнэн гэ яриа би ч амт үнэн гэ очи даша сонсч би ч амт үнэн гэ хэлээд тэ тэгэхэр чи хинч үнэн гэ ярина штэ тэ За тэгээд яг энэ хайрын яг энэ жанртай яг юм тохирсон яг юм дөрвөн царайлаг залуу бас гарч ирсэн байдаг. Энэ бол флаш хамтлаг сайс гарч ирлээ тий. Хаста миний охин байсан уу? Тэр чи одоо интернет байхгүй тий YouTube байхгүй одоо бүх одоо уран бүтээлүүдийг бол TV чат гэдэг одоо форматаар үздэг байсан. Монголын ард түмэн ерөөсөө нээлттэй чатлдаг байсан тий. Дээр нь хайрын дуу яваал доор нь 14-т боёо байна уулзах охин байна уу гэдэг. Дээр нь флаш имига өүлээл тий. Бас тэгээд open air тусан тэр тоглолт бол үнэхээр бас рекорд өвчсэн. Бас баяр үргээ тий. Open air рекордыг өвчсэн одоо хамтлаг түүнээс цааш одоо байхгүй бах. Тэр тоглолтын дээр бол байсан бүгд өүлжсэн. Залуусан дээгүүрээ октод нь доогуура. Тэгээд манай флашийн дөрөв бас ингээ каран дээр гарцсан агаар дээр өүлжсэн. Нэг дөрөв нөлөмс асгаруулах чиг л ерөөсөө. Клип милип нь бүр сүртэй тий. Флашийнх нь клип бүр бүгд өөрөө алал урд нь октод өүлжсэн чи бид чадсан гэсне мега шуу солонгос явж дуусч юм уу? Баяр та би явлаа. Кино кино. Тэр үед бол одоо уран бүтээлүүдийг үйлдвэрлэж байсан нэгэн production 2016-аг бас энд бүгдээрээ хүндэл үзүүлээ. 2016 студиёнд баяр үргэе. Зүгээр уран бүтээлийг үйлдвэрлэж байсан маш үнэтэй хөв нэмэр оруулсан.
тэрний бас нэг том жишээ бол одоо хүүд гэсэн уран бүтээл байна. Хүүдийг санаж байгаа үстэй. Ванкуш, клик клик бум, гангстер сервис бүлэг. Ой, нэг хүнийг мартчихлаа гшөө. Йоу, TJ Тобогдин Америкэрэ. Тэмэ ин болстер бай мочингэн сингур гүнчлөө. Аа. Сгойго. Гэтэв яг гангстер сервис гэдэг хамтлыг анх гарч ирж байгаа. Одоо би бол энэ одоо сервис гэж тэр үуч одоо Монголд хоёр сервис, доктор авт сервис те. Тэгээ гангстер сервис гэдэг нэг нь машин янзалдаг, нэг нь хүн янзалдаг гэсэн юм. Гангстер сервис сонсож байна. Яг одоо десантыг хэлгээе. Бид үйлчлэгээний чанараа сайжруулахын тулд зарим тохиолдолд таныг шон төшүүлж аашдаг байгаа шүү. Нэр үнэн үнэн зөв зүгээр байсан хүмүүс ингэ талцуулаа ийцэн шүү дээ бүр. Зөв зүгээр хичээл номондоо явж ийсэн чинь те яжи тороолт өгдөг дээрээс зүүн нарангийн хороос чи оролцох мэдгүй гал. Нэр ингэсэн эвгүй газар ингэ шон төссөн зогсож идэг байсан хөл нүцгэн те. Ийч яа зургатар гарч байгаа шүү дээ. Юу ч ярьж. За тэгээ түүний араас бол тэгээд мэдээж оппозит хамтлаг. За тэгээд шинэ үеийн рэпрууд гарч ирж ирсэн. Лойчсон стритмен. За энэ түүхийг бол одооч бичлэлтэд явж байгаа одоо шинэ үеийн артистууд маань хүрэлцэн ирсэн байна. Зарим нь түүхийг бол нүүрэн дээрээ бичээд эхэлсэн байлээ. Тэгээ та бүхэндээ баярын мэнд хүргэе. Хипхоп соёл Монголд бол хамгийн хурдан нутагсан. Бид нар яг энэ соёлыг өөр юм болгож чадсан. Энэ бол Монгол хэл соёлын дархлаа болсон бидний үнэт өв юм шүү. Энэ бол бидний бахархал хипхоп үрд мандтугай. Йоу! Хипхоп мандтугай. Үг хэлгийг ирэх чөлөө мандтугай. Hit triple X аваа сүргэлжилж байна. I hope you like it. За баярлаа. За дуустай баярлалаа амжилт төсөө. Эдрээс сүргэлжлүүлээд цам битэрийн залгамж чалаа. Сайн л билдэж байгаа юм. Мэдлэгтэй боловсралтай. Гоё энэ тайлтай тайлгүйгээд маш гоё залуучуудаа бэлтэж байгаа. Билчилж байна. Бүгдэрэг хамтаа шилгүүдэд тодруулъя. Дараагийн шилдэг хэн байх бол ямар номинац бол сонирхолтой байна. Харцгаая. Хүлээ авцгаана уу. Оны шилдэг цамок. Crimes of Portrait. Муха жижиг хаа. Хүндлэлээ тарьж билээ. Үлцэнгүү булчингүүч хулчихгүй. Perfect Blue. AMC. Yotam Part 2. Нилдэг ярах өөрөө царайчсан. Арай өөрөөр бялуу хуваа зүсэн. Түгжэ EP. Давай Даша. Улаанбаатарын хүүхдүүд. Гүнсор. Forever Young. Wolf Hizan. Chamro. Ozi. Энэ бол шилдэг альбом. За, шилдэг альбом бол бүхэн хүмүүсийн хүч хөдөлмөр шингэсэн, эд шингэсэн, авиас бэлэг шингэсэн тийм л гахалтай бүтээл. Тэгвэл энэ хүү шилдгийг тодруулж, номинаци эдэн шагналыг гардуулж, төгтөг задлах хүндтэй өрөг бол нэг том залууд оногдсон. Энэ бол Big G. Сайн байцгаана уу бүгдээрэнд нь орой минь төргий. Тэгэд ямар ч сан шилдэг шагналыг яа шилдэг цомгийн шагналыг гардуулсах болсондоо таатай байна. Ингээд бүгдээрээ шагналын хэсгийг тодруулцгаая. За тэгээд яг манайх шиг ийм цөөнхөн амтай жижиг зах зээлд байнгын тогтмол цомог гаргаж тэрийг өндөр борлуулалттай байлгана гэдэг бол асар хэцүү. Тэгээд яг энэ цомог гаргахаар зориглож ажилласан бас энэ цомог энэ шилдэг цомгийн шагналд нэр дэвсэн бүх хүмүүстээ баяр хүргэн зүйтэй баг. Ингээд гайхалтай үр дүн байна. Шилдэг цомог AMC. Wow, баяр хүргэе AMC. Төний хувьд бол 2015 онд соло карьер эхлүүлжсэн Хабиб гэсэн дуугаар гаргаж ирсэн. 2018 онд төний анхны цомог Genie Sukwa, 19 онд Гүнд цомгоо
өнгөрсөн 2022 онд тэрээр Perfect Blue болон мөн Пенза гаргаж ирсэн юм аа. Аны шилдэг цамок I am C Perfect Blue. Нэг эй. За бүгдэнд нь баярлалаа. Тэгээд аа Навакос дэмжиж сонсдог сонсогчдоо бүгдэнд нь их баярлалаа. Тэгээд энэ хүү аварцыг зохион байгуулсан Дава Халзаахт мөн хамт олонд нь бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд бүгдэнд нь бас баярын мэнд хүргэе. За тэгээд сүүлийн хэлэх санаа маань маш олон төрлийн одоо урсгал жанрын дуу байдаг. Тэгээд тэр бүх урсгал жанрын бүх дуу бол гайхамшигтай л гэж хэлээ да. Баярлаа. Баярлаа. AMC-ийн хувьд бол тэрээр Television Maker Band гэсэн 3 шоуны mix хамтлаг сурмын модельийг гаргаа хэлжсэн. Тэрээр одоогийн байдлаар нийтдээ 4 цомог гаргаад байгаа. 19 он чиний сүка, 20 онд түүний 2 дахь цомог нь Гүнд, 2022 онд харин Perfect Луксан цомог болон пинза гаргасан юм аа. Хамгийн ачаалттай нь AMC-г энэ альбомыг хийж яхад нь би байсан. Нэг дуун дээр нь бас хамт орсон Normal Action гэдэг дуун дээр нь хамт орсон байгаа. Ямар ч байсан хамгийн гол нь би яг уу сэтгэгдэл ямар байна? Маш гинтийн байлаа. Тэгээ би бол өөрөө хөвдөө бол Кахийн цомог авах гэж бодож байсан. Гэхдээ мэдээж тэгэл авчлаа. Тэгээ мэдээж бас намайг дэмждэг сонсогчд маань маш их нөлөөлсөн байгаа гэж бодож байна. Тэгээд сонсогч нартай баярлаа. Тэгэхээр чамайг зөвхөн над цомтой ч гарахгүй битээр бэлэгнүүд өгнө. Вау. Эний бэлэг. За энэ дунд бол бас заавал бас тоцсон байгаа гэж би хэлдэг бол шинэ яг бүх артистууд бол шингэсэн байгаа. Тэгээд энэхүү Монголын нэг өдрийн хипхоп гэдэг юм, хипхоп амжилт гэдэг юм зүйл байгаа. Хамдуул. Баярлалаа. Гой зөв заавал үлгэр.